Эрхэт Монгол Групп ТВ8 телевиз үзүүлж байна. Үч чадал хаан оршдог байна. Өмбөр төгс төгөлдрлөө тэмүүлж, өөрөөний мөрөөдлийн хөлбрийг бодитоор төсөөлж, сэтгэлдээ ургуулсаар байдаг. Сэтгэлийн хүчээр бид юуг туулж, ямар амжилтанд хүрч, юуг бүтээж чадах болно. Энэ бүгдийн хариултыг бид танд үзүүлэх болно. Ануухай фитнесийн спортын гайхамшиг мэдүүлэгч. Бодибилдинг фитнесийн дэлхийн аврах шалралт тэмцээний хошоо аврах. Аз ТВ-ийн аврах шалралт тэмцээний хошоо алтан медальт. Фитнес эйженсигийн үүсгэн байгуулагч. Олон улсын хэмжээний мастер Тамирчин Ануухай. Чанса өндөр дэлхийн дэвжээндэр хэдэнтэй ялалт байгуулсан хүчирхэг энэ бүсгүй мянган залуусын мөрөөдлийн бие галбирыг урлаж, олон зуун залуусыг эрүүл амьдралын хэмнэлд нэгтгэж чадсан. Өөрийн олон жилийн нөрийн хөдөлмөр амжилтын туршлаг дээрээ үндэслэн 45 оны хугацаанд бүсгүйчүүдийг галбиржуулах эрчимтэй хөдөлгөөн хэрэгжүүлэхэд тэр бэлэн. Энэ удаад түүний хатуу дэглэм хүндхэн сорилтуудыг туулж, өөртөө хувьсэл хийх зорилгодоор нэгдсэн 7 оролцогчтой танилцъя. Энэ удаагийн сессийн оролцогчтой сонгохдоо ерөөдөө бол бас эрс өөр, ялангуяа насны хувьд өөр, тэгээд ажил мэргэжлийн хувьд өөр хүмүүсийн бараг төсөөлөгөө хүмүүсийг оруулсан болов уу гэж бодож байна. Уянгалаг цээл хоолой, дотоод сэтгэлийн торгон мэдрэмжээрээ бусдын хайрыг татагч дуучин Доонна. Эцэж цуцашгүй эрч хүч зөвхөн түүнээс л ундардаг. Цовоо сэргэлэн түүний сонирхлыг энэ удаад фитнесийн заалан дөрнөх халуухан өрсөлдөөн татжээ. Асаж дүрлдсэн хардтай энэ бүсгүй өөрийгөө шинээр асаахад бэлэн. Тайз дэлгэцийн олон бүтээл дүрээ мөнхөлж, театрын урлагийн хүндэт гэгээ мууцаа шагналыг хоёр удаа хүртэж байсан нь түүнийг чансаатай уран бүтээлч болохын тод илрэл. Түүний өөртөө итгэлтэй, аливаа тууштай байдал фитнесийн зааланд хэрхэхийг одоо бид харахад үлдлээ. Дизайнеруудын төсөөллийг тайцсан амлиулагч үдсгэлэнд модель жагзмаа. Хөл хорооны үед хэвийн жингээсээ хөдөлсөн тэрээр өмнөх гуайлаг бие галбираа эргүүлэн олж авах эрэлт гарч байна. Дөлгөөхөн энэ бүсгүй ширүүхэн өрсөлдөөнийг хэрхэн даван туулах болов? Алгарсан тулаанд нэгдсэн дараагийн оролцогч Үржин Ханд. Зорилгодоо заавал хүрдэг шийдэмгүй дайчин энэ бүсгүй бивэлдрийн тулаанд хэрхэн өөртөөгөө тэмцэх бол? Дасгалжуулагчийн хатуу шаардлагыг тэр хүлээн зөвшөөрөх болов уу? Өөрийн орон зайг урлагийн ертөнцид хамгалсан жүжигчин Ариун Гэрэл. Үргэлж завгүй хөдөлмөрлөх хайр цацруулсан энэ бүсгүй олон жил багны цаана нуугдж, унган биеэ хувцсаар халхалсаар ирсэн гэнэ. Харин энэ шоу түүний илүү дэлжинтэйгээ тэмцэх сүүлийн дайралт байх болно. Өвөрмөц дуу хоолой, давтан тишгүй хэм маягийн илэрхийлэл дуучин Акбота. Эрс шийдэмгийн хүчирхэг энэ бүсгүйн амьдралын хэм маяг усдыг байлдан дагуулдаг. Сансандаа заавал хүрдэг хүчирхэг энэ бүсгүйг дасгалжуулагч Ануухай номхоож чадах болов уу? Өгжмийн тансаг эгшгээр сэтгэл хөглөх, сонгодог урлагийн төлөөлөл хийлж дэлгэр цэцэг. Эрхэмсэг дүр төрх, дончтой яриагаараа тэр бусдыг өөртөө соронц мэд татдаг. Монголын томоохон шоу нэвтрүүлэгт хүндэж шүүгчээр ажиллаж байсан хийлж бүсгүй фитнесийн заалан дахь шүглийн дуундор өөрөө шүүлэхэд бэлэн боллоо. Энэхүү амьдралын хэм маяг үзэл бодлороо эрс ялгах 7 бүсгүй өөрийгөө өөрчилж, хувьсэл хийхэд бэлэн боллоо. Тэд яг одоо дасгалжуулагч Ануухайтай анхудаа нүүр тулан уулзах гэж байна.
сайн байцгаана уу бүхчүүд ээ. Сайн байна уу. Миний шоунд тавтай морь. Ерөнхий ивент идэвч эх орондоо оргуулсан эрүүл хөрсний шим эзэгтэй брэнд. Ерөнхий ивент идэвч Сингапурын номер 1 IST Poka. Ивент идэвч ирээдүгэ хайрлие. Хайрын хот. Дэмжигч ухаалаг амьдралд бид үрэлнэ. Smart Store. Дэмжигч Wall Street Restaurant and Lounge. Дэмжигч шинэ бүхнийг төрүүлж мэдэр MG Motors. Сайн байна уу бүхчүүд ээ. Сайн байна уу. Миний шоунд тавтай морь. Баярлалаа. Өнгөрсөн 7-р сард Анухас фитнес шоу амжилттай зохион байгуулагдж, Монголын мянган бүсгүүчүүдэд өөрийгөө өршлөх урам зориг өгч чадсан гэдэг. Мөн бид цорын ганц ядагчийг тодруулсан. Арын сайт өргөний эзэн оролцогч Оля. Яг одоо миний өмнө өөрсдийн гэсэн үзэл бод үтгэлтэн гоогоороо эрс ялгарах 7 бүсгүүчүүд зогсож байна. Шоуны маань урсгыг бүлээн авч өөртөө шинжлэх хийж хувьсал хийхээр шийдвэр гаргасан та бүхэндээ баяр хүргэе. Баярлалаа. Энэ хугацаанд ялангуяа нүүрний арьс сулрч унждаг тул бид бүхэн номин гоошаа нүүрний фитнес салонтой ахин хамтарч ажиллах болсон байгаа. Тэгэхээр та бүхний маань гоо сайхан номин гоошаа хариуцаж ажиллах болно. Ингээд та бүхнийхээ өмнө номин гоошаа фейс фитнес салоны үүсгэн байгуулагч номиг дурж байна. Номин гоошаа нүүрний фитнес салоны үүсгэн байгуулагч Захирал номин. Хэрмэн. Өөрөө яатан дийлэх ширүүхэн өрсөлдөөн оролцогчт маань сэтгэл зүйн маш олон асуудалтай нүр тулгардаг. Энэ удаад бидэнтэй хамт мэрэгчлээ ажиллах болсон. За ингээд та бүхнийхээ өмнө Call MC-ийн сэтгэл зүйн зөвлөгөө төвийн үүсгэн байгуулагч Үлсдэг урьж байна. Call MC-ийн үүсгэн байгуулагч сэтгэл зүйч Үлсд. За ингээд та бүхний маань өмнө номин гоошаа нүүрний фитнес салоны үүсгэн байгуулагч зөвсөж байна. Ингээд та оролцогчдод өөрийгөө товчхан танилцуулна. Сайн байна уу? Анухас фитнес шоунд зориг гарган өөртөө бүрэн өөрчлөлт хийхээр оролцож байгаа та бүхэндээ халуун баяр хүргэе. За миний бие болон манай номин гоошаа салоны хамт олон шоуны 1-р төсөлтөөр хамтран оролцсон. За энэ дугаарт мөн хамтран оролцож 7 оролцогчийнхаа гоо сайхны бүхий л асуудлыг хариуцаж ажиллах болно гэдгээ амлаж байна. За ингээд сэтгэл зүйч Үлсд маань оролцогчтой өөрийгөө товчхон танилцуулна. Бүгдээрэнд нь энэ өдөр мэнд хүргэе. За тэгэхээр насан туршидтад сэтгэл зүйн зөвлөгөө өгөх үйлчилгээг үзүүлдэг сэтгэл зүйч байгаа. Тэгээд энэ одоо 45 хоногийн хугацаанд та бүхнээс маань төсөр төвчээр зориг хатуужил бие эзэмдэх чадвар гээд зоригийн маш олон чанарууд шаарддаг болно. Тэгээд энэ хугацаанд танд шантрах, эргэлзэх, тэ болох тийм хүсэл төрөх үйл явцыг чинь халамжилж энэ 45 хоногийн турш эхнээс нь дуустал та бүхэнтэй хамт байх болно. Баярлалаа. Баярлалаа. Хоёр хамтрагчтай маш их баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. Би та бүгдэд аа жаргалтай өдрүүдийг амлаж чадахгүй. Харин та бүхний хүссэн хүлээсэн биеийг урлаж чадна. А гэхдээ энэ хугацаанд та бүхнээс 100% хамаарна гэдгийг сануулах хэрэгтэй байна. Reality show маань нийтдээ 45 хоногийн хугацаанд үргэлжлэнэ. Энэ хугацаанд хинэн хамгийн сайн багшийнхаа заавар зөвлөгөөг таган нарийн хоолны тэглэмийг барьж тасгал сургуультаа таслахгүй хийсний үр дүнд цорын ганц ядагч болох болно. Ингээд та бүхний харж байгаачтан цорын ганц ядагчийг 20 сая төгрөг хүлээж байна. А тэгээд 20 саяын төргийн хэрвээ би эзэн болох юм бол би нэг сар заавчгүй гадагшаа яваа. Маш гоё дулаахан. Би наранд маш их дуртай. Наранд ээгээд хэвчих нь үнэхээр дуртай. Тэгэхээр тэр жаргалыг өөртөө авчирна гэж бодчих.
надад бол бацсан юм байна. Гэтэ би яг ялагч болчвол төсөөл хэлье. Би яг ялагч болоод 20 сая төгрөгийн шагналыг авах юм бол тусдаа гарна. Тэрний үсүгөө гэхээр одоо би одоо ээж дүүтэй хамт амьддаг. Тэгээд байр авна. Тэрэндээ нэмэрлэнэ гэсэн л үг. Хамгийн түрүүнд гэр бүлтэйгээ хоолнд орно. Тэгээ хоолнд ороод бүгдэнд нэг гой гой бэлэг бэлдэн. Тэгээд мэдээж дотроос төлөвлөсөн юм амирх байгаа. За 20 сая төгрөг миний хадвал нь штэ. Би зүгээр шууд мөнгөө барайл гүүгээл камерамен аваад гадагшаа яваад клип бай. Ямаа авна. Тэгээд хөдөө ямаагаа тавьчаар тэгээд ноолорын сумнаар хамгийн их үстдэг бас мал байгаа гэж бодсон. Тэгээд бодсон юм байгаа байгаа. Хэрэг хожвол ялвал бац юм байгаа. Би маш том зоригтойгоор энэ тэмцээнд орж байгаа. Би дүүгийнхаа одоо тэр сайхан эхнэрийн эмчилгээний зардалд би энэ мөнгөө би хандуулна гэж бодож байгаа. Шоуны турш багш дасгалжуулагч миний би болон телевизийн баг хамт олны тавьсан шаардлагыг биелүүлээгүй тохиолдолд тухайн оролцогчийг шоунаас хасахыг хатуу анхааруулъя. Эдгээр анхааруулгыг хүлээн зөвшөөрч өөрийн биеэ 45 хоногийн хугацаанд надад даатахыг хүлээн зөвшөөрч байгаа бол ингээд та бүхний гэрээнд гарын үсэг зурхыг урьж байна. Хамгийн ихний оролцогч Жагцма таарч гэрээндээ гарын үсэг зурна уу? Ах, шоуны санал аваад хамгийн ихэнд бодогдсон юм нь яана би энэ тарган биетэйгээ тэ энийг олон түмэнд харуулна гэхээр жоох эвгүй ч юм уу гэд айгүй айдас төрсөн. Угаас л гоё болчих юм чинь. Шууд цатлыг зөвшөөрсөн. Баярлалаа танд амжилт хүсье. Оролцогч Аквато та ирж гэрээндээ гар үсэх зурна уу? Би шоунд ингээл одоо нэгэнт л орж байгаа юм чи бүх зүйлээр зориулаад орё гэсэн чи манай гэрийнхэн нэгэнт л орж байгаа юм чи бити хариуцлага алд тэ ингээд бүх зүйлээр дайжлаад ор арт л санаа зовлохгүй шүү гэдгсэн тэгээд одоо ингээл бас ингээл нэг шоунд орохоос өмнө тэгж байгаа байхгүй ингээд гэртээ ирсэн чи манайд ингээд одоо данштай шүлэгээ халааж идэгэл тэгсэн өөнөөр ичи чинь болохгүй шүү дээ тэгж үгээ тэ бас айгуу тийм ач холбогдол өгж байгаа тэ гэрээнд гарын үсэг зурсан танд баярлалаа танд амжилт хүсье. Гарыг оролцогч Үржин Ханд хайрч гэрээндээ гар үсэх зурна. Манай хавс зүр бөө баяр. За манай ээж авир гөрх. За миний охин одоо л яг энэ дээр л миний охин өстой турдаг юм штеп гэж авдаг. Тэгэл аа маавч зүр бөө баяр. За ээ ашгүй юм. Миний охин ард өмнөний нүдэн дээр торох нь. За одоо яг энэ удаад л миний охин бараг го турна гэж авсан. Баярлаа. Танд амжилт хүсье. Баярлаа. Оролцогч Дэдгэр Цэцэг таарч гэрээндээ гар үсэх зурна. За шоунд бол ямар ч байсан гар үсэг зурж явах мөчт бол ямар ч л байсан нэг тийм коммитмент гэдэг чинь нэг юм нэгэн зүйлд одоо ингээд алхаж орж байгаа юм шиг яг тийм мэдрэмж төрж юм. Ер нь л одоо ингээд эрүүл зохистой хоол унд, эрүүл зохистой хөдөлгөө юу вэ гэдгийг одоо үлгэрлэн дуурайлах одоо тийм үлгэрлэж харуулах одоо энэ олон танил бидний л одоо энэ үүрэг шүү дээ тий. Тэгэхээр хамгийн зөв талаас нь хамгийн үнэн талаас нь одоо энэ баг үнэхээр босч ингэж хамтарч ажиллаж байгаа юм аа гэдэг чинь одоо үнэн одоо сэтгэлтэй байна. Тийм итгэлтэй байна уу? Баярлалаа танд амжилт хүсье. Оролцогч оюун зүг таарч гэрээндээ гараг үсэг зурна. Анугас фитнес шоуны одоо оролцогчоор ороочэ гэдэг урилга бол надад ирнэ гэж бүр огт төсөөлөөгүй. Ерөөсө бодчих чагаагүй. Тэгсэн чинь гинт надад одоо ийм шоунаас холбогдож яана гэхээр би шууд анхны сэтгэлээрээ оо вау гэж маш гоё хүлээж авсан. Баярлалаа танд амжилт хүсье.
оролцогч Дурж Багам таарч гэрэндээ гар үсэг турно. Тэгээд шаванд орж байгаа гэр ханд айлсан. Тэгээд аягаа баяртай үлдэж явж. Ялангуяа манай ээж одоо ээж чинь бууц хийж өгөхгүй ээ. Дахид цөө хийж өгөхгүй ээ гэсэн. Баярлалаа танд амжилт хүсье. За ингээм хамгийн сүүлийн оролцогч Ариуна таарч гэрэндээ гар үсэг турно. Гарын үсэг зурх мөчөд бол миний бүх шар ус босчихсон. Тэгээ чи би бах багш нар руугаа ингээд харсан чи амар ингээд тэгэл бүр нэг шкаф шиг залуучууд багш маань хүртэл ингээд тийм тэгхсэн амтан цосч авчи. Тэгэл би ингээд өөрийгөө харсан чи нэх бүмбэс юм урдаас нэгэд бөмбөрөл ингээд яваал орж байгаа гэж бодлоо. Чи чадахгүй гэл ингээд тэгээд би болчдаг ч юм уу бас дахиад бодсон. Яг энэ бол амлалт. Би амлалт өгч байна. Би хариуцлага өгч байна. Би гарын үсэг зурх чинь гарын үсэг бол хаасайг зурагдаад явдаг тий. Хүний биш шүү дээ үлдэл биш. Тэгтэл би энэ олон камерын юм уу, энэ олон хүмүүсийн юм уу, Монголын арт өмний өмнө би гарын үсгээ зураад би чадна гэд орж байгаа шүү дээ гэд ботглол амьрчсэн. Тэгээ би зурсан. Тэгтээ би зурсныхаа дараа яг амсгаа яг гоё бүтээн авахдаа чадсан шүү дээ чи гэл ингээл өөртөө ам тангараг өгсөн. Шоуны дундаас шантарвал хасагдах цаалттай хатуу гэрэнттэй гарын үсэг зурлаа. Өнгө төрх, зан аран шин, амьдралын хэм маягаараа ялгарх долоон бүсгүй хоорондоо хэрхэн өрсөлдөх бол тэдний хөлс тус тусан хүндхэн өдрүүд хүлээж байна. Мөн шантралгүй тууштай байсан оролцогчийг 20 сая төгрөг хүлээж байна. Нэвтрүүлгийн дүрмийг хүлээн зөвшөөрч өөртөө хувьсаг хийхээр шийдвэр гаргасан долоон бүсгүйдээ амжилт хүсье. Анухас фитнес шоу, реалити шоуны маань хоёр дахь удирал ийхүү албан ёсоор эхлэж байна. Эхний төслийн хувьд бол миний төсөөлжснээс давсан. А яагаад вэ гэхээр оролцогчдын маань одоо үр дүнгээр маш олон хүмүүст урам зориг өгсөн болов уу гэж бодож байна. Тэгэхээр оролцогчдын маань үр дүндээр үнслээд, үр дүндээс үнслээд маш олон үзэгчд биднийг одоо таалан сууж, таалан сойрхсан болов уу гэж бодож байна. За энэ удаад сезон 2-оо бас энэ ондоо багтаагаад хийж байна. Тэгэхээр хүмүүсийн хувьд арамадгүй шахуу санагдчихж байна. Гэхдээ миний хувьд бол үргэлжлүүл яг зөв цагт онж хийж байгаа болоо гэж бодож байгаа. Шинэ жилийн үеэр бүх одоо эмэгтэйчүүд маань гоо үзэсгэлэн гэрэлд гардаг. Тэгэхээр 100 одоо шоуга хийсэн маань утга учиртай. Үргэлжлүүлээд энэ ондоо бас өвөл хийж байгаа маань утга учиртай. Тэгэхээр бидний шоугаар дамжуулаад одоо маш олон хөсгөөчүүд маань бидэнтэй хамт өөрсдөө бас хамтдаа өөрчлөлт явах болоо гэсэн үндсэндээс яг өвөл яг энэ цаг хүчит хийж байна. Он удахгүй оролцогчд эрүүл мэндийн асуудалгүй гэдгээ баталгаажуулах болно. Гайгуугаа. Сайн уу? Бас жаахан айдастай байна. Юунд нэгчтэй одоо тэгээд ичих ёстой хүн өөрөөсөө л ичих ёстой байхгүй юу? Юу надаа бусдаас ичиж яах? Ерөнхий ивэнт эдгэгч. Эрүүл ахуйн шаардлага гэсэн эрүүл хүнс Mom Beef брэнд. Ерөнхий ивэнт эдгэгч гэр бүлийн хайртай хүн бүрт Synergetic. Ивэнт эдгэгч Номин Гуаша Face Fitness Salon. Хамтрагч өглөөний зөв хоол Movios. Хамтрагч Супер Супрус H2O. Хамтрагч аз жаргалыг өнгөртэй тэмрэе. Оужин мед үр шилжүүлэн суулгах төв. Өөрчлөлтийн төлөө хаяллын эхний зогсоол Оужин мед эмнэлэг.
Вау, гоё заас мас. Тай бас. Үйлчлүүлэгчийнхээ бас мөдөхгүй л шинжтэй юм тий. Энэ өрөөнд бол. Сайн уу харилцагчдаа энэ өдөр эмэндийг хүргэе. За манай үйлчлүүлэгчид бүр шилжүүлэн сулах эмнэлэг тавтай морил. За хідүүлэн өнөөдөр сний шинжилгээ болон ганц хоёр дааврын шинжилгээ мэд хөх гэж байгаа. Ерөнхийдөө хідүүлэн гэх нь биеийн байдал ямар байгаа, төсөн дэх эрдэс бодис бидний мэддэг натрий, магний, калий, кальций, Д витамин гэх мэтчлэн ерөнхийдөө үзүүлэлтүүдэд үтэн. А дээрээс нь дааврын үйл ажиллагаа хөрөнд өвчний үйл ажиллагаа ямар байгаа бүгдэрэг өгтөд юм чи тэ. За тэгээд дээрээс нь бамбаа үйл ажиллагаа, бамбаа дааврын үйл ажиллагаа ямар байгааг хідүүлээ үтэн. За зарим шинжилгээний хариу маргааш гарна. А зарим шинжилгээний хариу цагийн дараа гарна. Дээд үлээ шинжилгээгээ өгчөөд тухаж хүлээж хаад тэ хариугаа нэг бүрчлэн танилцуулж аваарэ. За баярлалаа. Number 1. Оо за. Number 2. Аа үсэг. Number 3. Гайгүй байгаа. Сус мус гайгүй байгаа. Хайтын шахав. Юу юуны шинжилгээ үлээ. Энэ нь болохоор үндсэн нөөстрол шинжилгээ. Тэгээ бамгаан даавар. Тэгээд ирсэн шинжилгээ гэж хэлж байна. За энэ бол нэг хэсгийн мэдээ болтол хэцтэй алхах хэрэг. Манай энэ зөвхөн хэрэгэлдэх байхгүй. Аха. Гэтэ энэ их зөв шүү тийм манайхан. Үүсэж болох эрсдлээ сэргийлнэ гэдэг хамгийн чухал шүү. Ямар ч гэсэн өөригөө бас энэ шавнд орж ирснээр хэр зэрэг эрүүл байгаагаа, хэр зэрэг тархлаатай байгаагаа бас мэдээд авчна гэдэг чинь нөгөө талаараа одоо баламжтай айгүй давуу тал болж байна тийм. Сайн аа яа. За, нэр нь юм бэлээ? Дорж Пагм. Ийм яах айгаа гэдэг юм аа зүүнэс. Айх хэрэггүй дээ охин минь. Айдсаа даван туулах том зоригтой байгаагаа санаарай. Энэ үтгэн бол би бол жоохон зүүнээс айдаг, зүү мэс ямар нэгэн тийм хутга ч юм уу. Цуснаас айдаг, харахаар ямар тавгүй мэдрэмж төрдөг. Бүртний сарчилтаа юу? Үгүй юу. Үгүй. Ашилгүй. Оодаг. За, заавч. Зааж. Болцно уу? Баярлаа. Шинжилгээнүүд нь ер нь аягүй гоё хурдан гардаг юм байна. Сансныг бодоход цаг гарны дараа шинжилгээ бүх шинжилгээнүүд нь гарч тийм байна. Урд нь зайц нэг 6-7 сарын өмнө өгчсэн баха. Бас жаахан айдастай байна. Ер нь жоохон асуудал бас галчих хэдэ гэл яг 100% тийм одоо би бол зөв зүгээр эвэрүүл гэж ерөөсө бодохгүй байна. Миний хувьд эрүүл мэндийн тийм архаг суур өвчин гэдэг юм байхгүй. Шинжилгээний хариу бол гайгүй гарна гэж бодож байна. Тэд шинжилгээний хариугаа сонсохоор хүлэн суун. Эрүүл байна гэдэг хамгийн чухал. Зарим нь ч жаахан төгшцгэж байгаа бол таа. За би энэ өөрөөр орох юм шиг байна. Тэгээд шинжилгээний хариу сонсгож байна. Ер нь бол амьдралдаа нэг удаа шинжилгээ өгч байгаагүй. Тэгээд Монгол дээр яг нэг юм шинжилгээ өгч бодож ирсэн. Тэгээд одоо хариугаа сонсгож байна. Айгүй байгаа даа гэж бодож байна. Ой. Эхний шинжилгээний хариу асуудалгүй гарсан бол та нэлээд баяртай харагдаж байна шүү. Сонсчлаа хариугаа. Ер нь л эрүүл сайхан байна л гэж юм. Залуу хөвгт учраас бас ярьсан гоо аюулгүй шүү. Аарцгч нартаа бүгдээрээ баярлалаа. Баярлалаа. Яа манай өвч мэд үршилжүүлэн сулах төвөөс та бүхэнд амжилт төсөө. Бяцхан гарын бэлэг. Аа. Ах хийхээр авччихсан бас зүгээр ах гарын билүү гэж өгөөм тийм. Амжилт хүсье. Манай хин зү байсан гарын билүү гэж байгаа. Манай харилцаас нь баярлалаа. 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 Баярлалаа гэж хэлсэн. За бүгдээрээ амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. Одоо хэмжилт рүүгээ явлаа. Бидний Thank you. Эс спонсор юм уу? Цагс. Энэ ундаа? Яа. А тэр. Миний хамгийн дуртай ундаа нь нэг. Яг гоё. Тантаа ухнад. Харин одоо хамгийн чухал мөч. Тэд тун удахгүй үнэнцээгээ нүүр тулах болно. Оролцогчдийн одоогийн биеийн харьцаа ямар байгааг харцгаая. Оролцогч Дорж Дэрмийн оюун зул.
жин 55.8 кг, цэжний тойрог 94 см, мэлхүүсний тойрог 87 см, өгцөгний тойрог 92 см. Яг одоогор миний биеийн хамгийн асуудалтай хэсэг хөвлий хэсэг. Тэгээ ер нь нийтдээ л миний бие жоохон сул байгаа. Арсын сул байгаа. Тэгэхээр илүү гоё чангалаад альбертай болгох ёстой гэж бодож байна. Үндэ ажгүй гэхдээ жоохон эвгүүлээд юм байна. Бас нөгөө одоо өөрийгөө гоё олгох шаунд орох гэж бас гоё харагдах гэдэг чигээрж байгаа юм шиг. Ингээл жоохон гитсээ татах гал энэ төр. Бас эвгүй анх удаа юм зүйл үзэж байгаа алах. 7 үзэлтэн те оролцогчийнхаа гоо сайхны бүхий л асуудлыг хариуцаж ажиллах болсондоо манай 8 гоошаа нүүрний фитнес салооны хамт олон үнэхээр таатай байна. Оюун зул оролцогчийн хувьд төрөө дуудаагүй байгаа учраас сих нөсөө үсэж эхэлсэн байгаа. За мөн нүүрний төрөлхийн өөрийнх нь бүтцээс хамаарч нүүрэнд унжилт сулралт явагдахад шанаа илүү тодрох эсвэл хасрын доод хэсэг илүү хонгохойж ядарсан хит ингээд турсан харагдах бас асуудал гардаг. Тэгэхээр оролцогчийнхоо тэр асуудлаас нь сэргийлээд манай салааны зүгээс нүүрний бүчинг нь бүгдэн дээш нүргөж нүрийг нь дүүр гэж нүүр нь илүү бумгор мөртлөө жижигхэн чанга харагдах тал дээр нь илүү төлхөө ажиллах болно. Тэгээд яг үнэтэй нүүр сулна гэдэг чинь хамгийн одоо том зүйл тий. Тэгэхээр одоо яг камерын өмнө одоо яг одоо өмнөгч байна уу дараач байна уу тий. Энэ шоу гэдэг чинь өөрөө тэр чигээрээ бодит үнийг гаргадаг аимшигтай шоу учраас надад бол одоо айх зүйл алга. Оролцогч Чимэд ламын гэлгэр цэцэг. Жин 64.15 кг. Цэжний тойрог 97 см, бэлхүүсний тойрог 79 см, өгзөгний тойрог 99 см. Тэгэл яг өнөөдөр өмнөх ба дараах гэдэг зурх чинь амар зөвүүн л дээ. Яг үнэхээр зөвүүн зурх алталтаа. Гэтэ яах вэ? Энэ бол би тий. Гэтэ ирээдүйн би одоогийн бигээс л урагшаа алхачих, урагшаа өсөж явах хэрэгтэй тий. Тэгэл юм бол би хайп явах. За оролцогчдын хувьд урлагийн хүн учраас тайзны болон зураг авалтын маш хүнд бодлуудыг тогтмол байн хийдэг. Тийм ч учраас арьс маань хүнд бодлын улмаас ядарч ерөнхийдөө будаг хүлээж авах нь багасч ирдэг. За тэгэхээр манай салооны зүгээс оролцогчдын нүүрний цусны эргэлтийг маш сайжруулж будаг хүлээж авах чадварыг нь илүү сайжруулах дээр илүү төлхөө ажиллаж өгснөөр нүүрний крем будаг маш сайн хүлээж авдаг болж арьсны өнгө маш сайн сэргэж өнгөлөг арьстай болох боломжтой байгаа. Хэл ичмэр л байла та. Оролцогч Одхон Баярын Үржин Ханд. Жин 95.1 кг, цэжний тойрог 113 см, бэлхүүсний тойрог 113 см, өгзөгний тойрог 112 см. Хизээч нөгөө нэг амьдралдаа нөгөө хизээч яг үнтэйгээ яг ингэж олон төрлийн нүдэн дээр нүүр тулна гэж үнэхээр бодож байгаагүй. Тэгээд толдог өдөр нүүр толдог өдөр ирдгэл юм байна. Жага явгүй л. Тэгтээ одоо явах. За баг зэргийн илүүдэл жингээс болоод хүзүүмэн байгаагаас арай илүү богинохон харагдаж за мөн нүүрний хатрын унжилт болон нүүр маань баг зэргийн унжилттай байгаа. Оролцогч маань 45 хоногийн турш нүүрний фитнесээр маань үйлчлүүлснээр төрөлхийн гоо үзэсгэлэн илүү тодорч өх болно. Өмнө нь бол яг тийм хагас нүцгэн мүцгэн яг ингэж бол гарч байгаагүй. Тэгээ жоохоо юу? Тэгтээ явах тий. Зүгээр шүү дээ. Гоё л. Оролцогч Бадбилгийн Дорж Багам. Жин 55.8 кг, цэжний тойрог 87 см, бэлхүүсний тойрог 79 см, өгзөгний тойрог 92 см. 45 оны дараа би юм гоё юу болохыг хүсэж байна. Учирцаггүй нэг булчинтай болохгүй ч гэсэн ядаж нөгөө өөхлөлтгүй хөвлийн хэсгэрээ, хөвлийн хэсгэрээ илүү өөхлөлтэй болохоор. Тэг ханжиг бөөм хоёр ал үлдээ чинь хэрлээ. За оролцогч Донагийн маань хувь төрөлхийн маш гоё вилайн төрхтэй байгаа. За баг зэргийн давхар ирүү үүссэн байна. За манай гоошаа массаж болон бусад нүрийг өргөж залуужуулах массажинд орсноор давхар ирүү маань бүрэн арилах боломжтой. За мөн вилайн илүү тодорч өмдөгөөсөө ч илүү үзэсгэлэнтэй хөрдөм хөөргөн төрхтэй болох боломжтой байгаа. Сая уу. Саяг гадаад паспортын зураг даруулж байгаа юм шиг. Тоглосон тоглосон. Оролцогч Хуад хааны Акбота. Жин 66.3 кг, цэжний тойрог 91 см, бэлхүүсний тойрог 83 см, өгзөгний тойрог 100 см. Нөгөө нэг яалтчгүй ингээд гидсэл байна л та. Гэхдээ нэг цанасаа л хүний яг нөгөө рефлексэр ингээд татгаад. Тэгээд
хөвгтэй ч үү. Гэхдээ би ч нэг ерөөсөө ингэдэг ямар ч тийм эрүүл хооллолт мололт байдаггүй байхгүй надад. Бас тасгал хөдлөн хийдэггүй. Аа тэгээд бас айгүй их гизтэй болсон. Тэгээд одоо энэ дээр бас жоохон ажиллах хэрэгтэй байгаа. Ерөнхийдөө бол Орцог чатботынхаа төрөлхийн эрч хүчтэй V-Line төрхийг нь илүү татдаж өгөх талаас ажиллаж, нүднийх нь хувьд илүү Fox Eye болгож, чартаалгаж гоё залуулаг эрч хүчтэй болгоно. За миний хувьд би өгөн моделлоор ажилладаг. Тэгээд маш их зураг авалтанд орж исэн ч гэсэн яг одоо энэ удаагийн зураг авалтлах юм бол би нөгөө жин нэмсэн. Тэгээд жин нэмэн гутал одоо нөгөө нэг биеийн өөсхий айгүй ихтэй. Тэгээд тийм зураг авалтанд орохч болохоор жоохон сандарч юм. Гэхдээ зүгээрээ гоё болох гэж байгаа юм чи. Оролцогч Баяр Жаргалын жагзама. Жин 69.6 кг, цээжний тойрог 95 см, бэлхүүсний тойрог 83 см, өвцөгний тойрог 102 см. Би яг карантины өмнө 55 кг жинтэй яг моделлоор ажилладаг байсан. Тэгээд карантины явцад юм бол баг 20 хил нэмсэн. Тэгээд 55-аас 80 кг хүртэл таргалсан. Тэгээд 25 хил таргалсан. Тэгээд яг ер нь бол би спортоор хичээлдэг байсан. Дээрээс нь аквафитнес багшилдаг байсан, моделлоор ажилладаг байсан. Маш их идэвхтэй амьдралтай байжгаад тэгээд нөгөө нэгтгэхгүй амьдралд ингээд хөргөгч бид хоёрын хооронд баг жим гартал яваал тэгээд айгуу таргалсан. Тэгээд бас сэтгэл зүгээс бас болсон гэж боддог. Таргалтай. За орцогч ягсмагийн хувьд нүүрний маш зөв төрхтэй. За гэхдээ арьсны онцлогоос хамаарат нүүр нь тодорхой хэмжээний нүхчилт батга гарсан байгаа. За ийм учраас орцогч ягсмагийнхаа төрөлхийн зөв төрхийг нь илүү тодтогч үзэсгэлэнтэй болгох талаас нь ажиллаж арьсыг нь маш гоё тойлгоор нүхчилтгүй болгох болно. Ер нь бол урд нь ингэж хагас нүцгэлж байгаагүй, гэртэл нүцгэлж байсан. Орцогч гинэгийн ариун гэрэл. Жин 101 кг. Цээжний тойрог 128 см, бэлхүүсний тойрог 114 см, өвцөгний тойрог 122 см. Яг хэрэв жүжигч мэрэж сонгоагүй байсан бол хэцүү юм байна. Бас олонний урд ингээд гардаг. Бас энэ тэг камерын урд гарч ирсэн болохоор нөх амар хэцүү санагдсан гэдэг. Өөрийнхөө биенээс жаахан ихчил байлаа. За гуаша массажинд орсноор нүүрний хаван болон унжсан арьс маш сайн татагдж өрөвдөж нүүр жижигэрч өгдөг учраас хүний төрөлхийн өвдлүүд маш сайн тодорж өгдөг. За оролцогч Ариунагийн мэнд хувьд бол маш гоё өндөр хамартай. Тэгэхээр 45-ныгийн дараа хамрын өндөр нь маш гоё тодорж хамар илүү гоё жимгэр харагдах болно. 45-ныгийн дараа тэдний энэ бие галбар хэрхэн өөрчлөгдөх болов? Биенхээ асуудалтай хэсгийг ховдсаар хаалгалдаг үе удахгүй ард хоцрох болно. Өмнөх дугаарын адил гайхалтай үр дүнгууд гарна гэдэгт манай хамт олонны зүгээс сэтгэлтэй байна. Дун удахгүй тэд сүүлийн удаа хандлаа, цаддлаа идэх болно. Яагаад энэ гоё хаалгыг бид нар гоё тий? Тэс бол бүр шууд баг ингээл зулгаачмаар л байгаа байхгүй. Мэдэж амжаагүйсэн чинь аваа явчих үү. Ерөнхий ивент идэгч Монгол хөрсөн дургуулсан шимтэй хөлдөөсөн ногоо. Ерөнхий ивент идэгч уургар баялаг эрүүл амт Movenpeak тараг. Ивент идэгч ирээдүгэ хайрли. Хайрын хот. Хамтрагч таны амьдралыг өнгөлнө. Focal Your Brand. Дэмжигч ухаалаг амьдралд бид үрэлнэ. Smart Store. Дэмжигч Wall Street Restaurant and Lounge. Дэмжигч шинэ бүхнийг төрүүлж мэдэр MG Motors. Өдрийн сүүлийн зогсоол Wall Street Restaurant. Тэд маргааш нас эхлэн цаг завгүй нарийн дэглэм шилж гин. Ялангуяа хоолны дэглэм тэдний шанцыг сорих болно. За тавтай морил огтудаа. За өнөөдөр манай хэд эрүүл мэндийн үзлэг болон харьцуулалтын зураг авалт гэд мэлээдгүй ядарсан болоо гэж бодож байна. За яг одоо бидний яг чавоны маань хамтран ажиллагч Wall Street
рестораны зүгээс маань та бүхэнд ойрын зоогийг бэлдсэн байгаа. А гэхдээ энэ бол хамгийн сүүлийн удаа та ид маань ханатлаа цадтлаа идэх боломж байгаа. Вау! Сүүлийн боломж тултал ашиглараа өгтөө. Тэдний баярлж байгаагаараач 45 оны дотор ийм боломж дахин олдохгүй шүү. Багшийнхнүүд бол нэлээ чанга хоолны дэглэм өгөн. Яагаад тэгэхээр 45 оны хугацаанд гайхалтай гоё үр дүн гаргахын тулд хоол бол маш чухал гэдэг гэсэн үг. Тэгэхээр хэдүүлээ хоолоо бол багшийнхаа цаавар зөвлөгөөг одоо алдахгүй хоолны дэглэмээ барих болов гэж найдаж байна. Хэрвээ хоолны дэглэм алдах юм бол тэр өдрөөс эхлээд ажиллах гэдэг сануулъя. Заая. Та Wall Street-ийн маань зүгээс та бүхэнд маань бэлдсэн оройн зоог ирчин. Тэгэхээр та хэд маань аад жаргалтайгаар энэ хүү хоолыг хаалаа сойдох нь. Баярлалаа багшаа. Тэ манайха. Баярлалаа. Арааны шүл засгаруулам амтд хоол ширээ дүүргэлээ. Энэ хүү оройн зоог маань бас чаленж хэлбэрээр явагдана. Тэгэхээр та бүхэн маань урдаа байрлсан хоолыг 3 минутын хугацаанд эдэрч дуусгах хэрэгтэй байгаа. 3 минутын хугацаанд эдэрч дуусгах хэрэгтэй байгаа. Яагаад энэ гоё хоолыг бид нар гоё тий хамгийн сүүлч удаа идэж байгаа шүү дээ. За энэ нь чаленж. Хамгийн хоолоо сайн идсэн маань бас чаленж ялагч болох байгаа. Тэгэхээр ингээд та бүхэн маань 3 минутын хугацаа өглөө багш нэг энэ хүү хоолоо 3 минутын хугацаанд хамгийн сүүлийн удаа сайхан хооллоо гэж багш нь хэлж байна. За. За. Багш цаг нь эхэллээ. Бүгдийн нэгсэн үгээр 3 минут л Насгалжуулагч маань эхний өдрөөс л чангалаад эхэллээ шүү. Хоолыг нь хүртэл дааваар нь идэвлэхгүй бол та. За, ямар ч тач хамгийн сүүлийн удаа идэх боломж олголоо. Сайн идээ даваарэ. Амжилт хүсье өгтөө. Яаж чадчих юм бэ те? Хүний өмнө тийм том тавг дүүрэн стейкний мах тавьчаад те. Тэгээд тэрийг дээрэс нь амар тех паста те. Амар баялаг хоолыг 3 минут дотор идэхээр го надаа амар харигс байсан. Тэгэхэд арынхаа хэв шигээ бараг л дургу өрөөд ингээд аюу тийм муха санагцсан. Сүүлийн удаа гэсэн шиг амаа олохгүй идэж байх чинь. Дасгалжуулагчийн харж байгааг ээ. Идэх дуршилтад тэмцдэг багшид оролцогчдоо идэж суухыг харахч хүнд байгаа бололтой. Оо би төрүүлчих гэж бодоод эхэлсэн байхгүй юу? Үнчин яг явцтай үнэхээр худлаа юм байна гэдгийг мэдээ. За за угаасаа одоо төрүүлэхгүй юм чинь тайван байд уу гэж ажиллаад ингэж бэлтгэж лээ. Идэж амжаагүйсэн чинь аваа явчих үү. За сүүлийн 10. Одоо дүүрсэн. 9. 8. Ерөнхийдөө би бол нөгөө амандаа ингэж нөгөө багтаамж их хоол хийж чаддаг байхгүй би бол тэгээ идчихдээ мө гэж бодсноос жоохон хичээд за энэ чинь зургатаар гарч байгаа шүү дээ. Гэртээ байсан бол бүр шууд баг ингээл зулгаач маар л байгаа байхгүй. 5 4 3 2 1 цаа цагаа дуслаа хүмүүс. Тийә, энэ бол хоолны шоу биш. Цагч дууслаа. Тавгнуу дундарсан харагдаж байх чинь хоолны дэглэм барих энэ бүсгүүчүүдийн хувьд хүнд асуудал биш бололтой. Ямар ч энэ мөчөөс эхлэн 45 хоног дуртай бүх хоолндоо баяртай гэж хэлцгээе. Чөмгөө дуусгасан. Одоо ерөнхий тоогооч бодхоогоо та бүхнийхээ өмнө өрж гэнэ. За, юуны юу анхаас фитнес шоунд оролцож байгаа та бүхэндээ баяр хүргэе. А өнөөдрийн оройн цаг маань зөвхөн та нарт зориулад манай ярилцлаганаас Мутлу брэндийн паста, Монбифийн рибай стейкийг оролцуулсан. Стейк паста гэсэн байна. Хоолны амт ямар байна? Маш гоё. Стейк гоё. Өөрийн зүгээс десертийг тав бүндийг бэлэг барьж байна. Баярлалаа. Бид бүгд амжилт хүсье. Баярлалаа. Гайхалтай хоол бэлдсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Дэнтүү жаргалтай байна шүү. Үлээч. Амтрахан амтрахан хязгаар манайха бүр амтын тагнаанда шингэн хязгаар. 45 оногчтой манайга. А мэдээж анхны өдрөөр аягүй ирч хүчтэй байгаа л да. Бүгдээрээ сайхан инээж хөхрөөлдөө. Одоо тэ яг нөгөө дэглэмдээ ороод дасглаа гэдэг ихээр яг хүний дотоод ингээд мөн чанар харагдаж эхэлнэ. Өнөөдөртөө бол маш сайхан байла. Дээрэс нь багш маань хүртэл ингээд хөөрхөн ингээд нүд рүү хараад ингээд
чи чадах уу чи чадах уу гэсэн тийм өнгө эсэргээ харцж байгаа бол тэр би урдаас нь чадна чадна гэсэн. Гэтэл мэдхгүй энэ удаагийн оролцож байгаа бүр надад бүр амар гоё олно гэдэгт би бүр 100% итгэлтэй байна. Өөр өөрийнхөө солонгорсон үдсгэлэн 7 бүсгүй сэтгэл дотроо зурглан явдаг мөрөөдлийн бие урлах адал явдал даяллаа инхүү эхлүүллээ. Ирэх өдрүүдэд тэд нэг тесвэр хатуужин шалгасан тааварлашгүй сорилтууд хүлээж байна. Ерөнхий ивент төгч эрүүл ахуйн шаардлага ангасан эрүүл хүнс Mom Beef брэнд. Ерөнхий ивент төгч эрүүл үсний нууцыг STLS. Ивент төгч Номин Гуаша Face Fitness Salon. Хамтрагч таны амьдралыг өнгөлнө. Focal Your Brand. Хамтрагч өглөөний зөв хоол Movios. Хамтрагч Супер Супрус H2O. Хамтрагч аз жаргалыг өнгөртэй тэмрэе. Оужин мед үр шилжүүлэн суулгах төв. За 45 хоногийн хугацаа бол мэдээч хүний биеийг төгсөөршлөхөд бас дутуу төлмөг. Гэхдээ reality show гэдэг утгаараа оролцогчд болон үзэгчдэд удахгүй хамгийн оновчтой хугацаа бол яг 45 хоног гэж харж байгаа. За би амлалт өхөөс илүү олон зүйл хүлээж байна. Би цэцэрлэгийн багш юмэргүй байна. За би хүүхдийн тоглоом тоглоомааргүй байна. Юу хүсэж байна гэхээр боловсрсан эмгэгтэйчүүдэд хүсэж байна. Тэгэхээр миний шаардсан тэр олон шаардлагыг бүгд угаа биелүүлэхийг хүсэж байна. Тэгэхээр би завшлага өгөөгүй. Оролцогчт маань бол үүнийг одоо давхал юм шаардлага байгаа. Тэгэхээр дахин хэлээ би хүүхдийн тоглоом тоглоомааргүй байна. Би дахиж хин нэг нь ойлж орхиж авахыг хармааргүй байна. Тэгэхээр хүн болгоо хариуцлагатай өөрсдийн хандлалаа үр дүн гаргаж орж ирснээр маш сайн санаасаа гэдгийг одоо хүсэж байна. Багш маань аз жаргалтай олон өдрүүдийг ингээ амлаж чадахгүй ч бие чинь төгс олгож чаднаа гэж итгэлтэй хэлсэн нь надад маш их урам зориг өгсөн. Амхан агшин шаунд орсноор ачаалтайх чадвар хүмүүс эхний ээлж нь бол үнэхээр эхний тасгалаас өсвөлөө би жоохон нурхал авах гэж бодож байна. Тэ? Гэхдээ долуулаа байж аж салангар шít. Тэгээд тэр салангийн 7 хүнээс нэг нь ингээд шамраад ах юм бол энэ салангар чадах уу тийм болохоор би гүрэн чадна. Тэгээд яаж исэн ч тэлсэн биш үдэд зугаад тэмцэн л гэж бодож байгаа. Үржич чи бол хинт ч дийлдэшгүй. Чиний өмнө хин ч гიშгэж чадахгүй. Чи хүсэндээ хүрн чи бол ялагч мөн. Тэг би бол одоо өөрийгөө бол авокадо л гэж бодож байгаа хгүй. Maybe би гаднаа амар гоё зөөлхөн байж болно. Тэгтээ би дотор амар хатуу эстэй гэж бодож байна уу. Тэгэхээр ерөөхдөө багшаа хаа хэлж байгаа тий. Зэгэнсэн одоо юу гэдэг юм ямар нэг юм дээр бол хайрцангу айгуу сайн үг дааж чадна тий. Бусад оролцогчтой хандаж хэлэх юм бол хитүү зүйл зохиолдсон битгий шантраарэ. Тэг хитүүлэн хамтдаа гоё өрсөлдөө 45 хоногийн дараа өөртөө ч гэсэн гоё хөрөнгө оруулалт хийгээд тэгээд бүх хэцүү зүйлийг хамтдаа даван туулъя гэж хэлэв. Одоо энэ одоо шоуны одоо шантарч байгаа юм байгаа инээдэг бэлгэлээ, нэмсэглийг бэлгэлээ тий. Ингээд аралч сайхан бүгдийн ташуурдаад үгүй. Тэгэж бодож байна. За тэгээд бидэнтэй хамт байгаарай. Бидний бүсгүйчүүд бүгдээрээ одоо хамгийн чадхаараа байх болно. Уулаасаа амьдрал одоо хамгийн чадхаараа хамгийн сайнаараа байх тал бурхан чамаа шагнаждаг. Тэгээд ингээд бурхан шагнуулахын төлөө бүгдээр урагшаа. Дараагийн дугаард дасгалжуулагчийн гентийн шалгалт тэднийг самдрах болно. За одоо гайхалтай юмнууд гарч ирж байна. Энэ өрөгч яг нохооны өрөгч юм шиг байна. Аа энэ сөөхөөс явж байна. Ари. За. Тэмэнэ. Арын минь. Яг гарчихсан шүү дээ. Юу вэ? Фитнесийн зааландах тэдний эхний өдөр цогцлын нулимс, баяр жаргалтай хорон бүжтэй хоцлон сүлэлтэн. Би тэгвэл амааргүй энэ тэгвэл. Би ажиллаж таа гэдэг гой олох гэж ажиллаж байгаа хэвчээ. Би амааргүй энэ тэгвэл. Мөн авгаал самба хурд хүч шаардсан тааварлашгүй сорилт ч хүлээж байна. Өөрийнхөө төгс хөвлөрийг бүтээхийг хүсэж байгаа бол яг одоо бидэнтэй цуг эхэл. Ямар юм бэ тэ? Давай, давай, run, go, run, run. Ти мэчэрт ми нэт. Рокти 500 г, улаантай 500 г, өргөс 500 г да.
Энэ бол Анухай Спитл Шоу өөрийгөө шинээр бүтээх.